За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За энэ хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүн тэр дундаа мал аж ахуйн бараа бүтээгдэхүүний экспортын орлогыг нэмэгдүүлэх энэ тал дээр бол одоо бас маш их л одоо бас хэлж ярьж асуудлыг бас шийдэхин төлөө байгаа. Ер нь ингээ малчтай уулзаа явж хахад энэ манай Монгол улсын малын энэ тоо их хэт их болж байгаа. Бэлчээрийн даацын асуудал энэ болгоны гарц гаргалгаа бол ертөл энэ бараа бүтээгдэхүүнээ ялангуяа маха экспортлох энэ асуудал юм байна лээ. Тэгэхээр энийг одоо зөв гөлдрлөөр оруулаад явуулж чадах юм бол Монгол улсын энэ хөдөө аж ахуйн салбар бол энэ улс орны эдийн засаг, ард түмний аж амьдралд бол одоо бас туйлын их одоо нэмэр үзүүлэх юм л одоо том салбар. За сайдын сая танилцуулгаас ер нь одоо энэ мал аж ахуйн бараа бүтээгдэхүүний экспортын асуудлаар ярьж хэлж судалж эхэлсэн цагаас хойш бол Монгол улсын энэ одоо хөдөө аж ахуйн яамны энэ мал махны экспортын асуудал ер нь яг ямар бодлогоор яваад байгаа нь огт ойлгомжгүй байсан. Ингээл Ваахан компаниудад квот өгсөн. Энэ их хурлын гишүүд бас ярьж ил очоод тэр квот өгсөн компанийх нь очоод лан зөрийг нь очоод үзэхээр юу ч байхгүй. Танах яаж мах экспортлох юм гэхээр манайх энэ малчтаас малын аваад, чэнжүүдээс малын аваад тгээ гаргадаг юм аа. Тэгээ тэр квотон дээр нь 2-3 мянган төгрөг тавьдаг гэдэг одоо бүрүүдөрч гүшүү их хурал дээр яриад байсан шүү. Тэгээ тэр квот авсан компани мах бэлтгэдэггүй зүгээр л чэнж хийдэг, дундаас нь өмцөм ашиг хийдэг ийм л одоо компаниуд явж ирсэн гэдэг. За ингээд одоо боловсруулалтын сайдын саний танилцуулга ер нь яамныхын бодлогоноос бол энэ малын эрүүл бүс гэдэг юм гаргаж ийж энэ одоо малын махны экспорт нэмэгдэх юм байна гэж ингэж бас танилцуулагдж байгаа. Эндээс ингээд хараад үзэхээр ер нь дэлхийн нийтэд ингээд улс орныхоо хэмжээнд одоо эрүүл бүс болохыг нэг зорддог. За тухайн орон нутагт одоо эрүүл бүс байгуулдаг. За бүр одоо ингээд жижигчлээд тухайн аж ахуйн нэгжүүд эрүүл бүс болгоод явдаг ийм л гурван тогтолцоо байт юм л. Тэгэхээр одоо бол манайх эрүүл бүс гэдэг ийм зүйлийг байгуулад ингээ явна гэж байгаа. Баруун аймагуудад 2-3 зүүн аймагуудад гээд. Тэгэхээр яг тухайн орон нутагтаа тухайн аж ахуйн нэгж өөрийнхөө хөрөнгө мөнгөөр за тэр одоо хавийн малчиттай мах бэлтгэгчтэй хамтраад эрүүл бүс болгоод явах ийм ажлууд бас зах зугаасаа хийгдээд эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ дээр одоо тэр аж ахуйн нэгжүүдээс хэлж байгаа санал юу гэхээр энэ дээр яам одоо тэр зөвшөөрөл тэр төрийн бодлого дээр энийг тусгаад өгч гэл юм бол бид одоо бүгд нэгт хэцэт ард улс саяны энэ 20-од улстай өөрсдөө гэрээ хэлцээрээ хийгээд тэр улсын 20 цэрийн байгууллагуудтай хамтарч ажиллаад стандарт нь нийцүүлээд ингэ явъя гэдэг ийм одоо зүйлийг бас олон аж ахуйн нэгжүүд тавьж байгаа. Тэгэхээр яг энэ одоо аж ахуйн нэгжүүд энэ яамны одоо энэ эрүүл бүсийн бодлого гаргахтаа энэ аж ахуйн За эдэр бат гүшиний асуултанд үхий хариулах аа. Бодлогчлон задрав лээ. За эдэр бат гүшинд баярлалаа. Санал хэллээ. Нэг асуулт асуулаа. Тэр одоо аж ахуйн нэгжүүд нутгийн гүн ч гэсэн одоо эрүүл болохын төлөө олон улсын шишгийн дагуу ажиллаж байна гэдэг. Жишээлбэл одоо Хэнтэй аймагт байгаа тэр чангын талын аж ахуй хэлж байгаа хаал да. Тэ яг ийм аж ахуйг бол тусгаарлагдсан хамгаалт өгөх аж ахуй гэж хэлнэ. Яг бүс гэхээр тодорхой одоо 2-3 сумын нутаг дамжсан тийм хэмжээтэй газрыг бүс гэдэг юм л олон улсынхаа энэ ОЮ-гийнхаа одоо тийм журмаар бол тэгэхээр ийм аж ахуйгаас ч гэсэн эрүүл болгоод эрүүлгийг нь баталгаажуулаад экспорт нь гарах боломжтой гэдгийг бас хэлье. Ер нь тэгээ бид бол одоо эрүүл бүс байгуулж маха эрүүлгийг нь баталгаажуулж одоо үнтэй зөнтэй гарах боломж үрдэн мөн одоо сая өөрөнд чинь хэлдгээр мал махыг бол квотгүй болгож бүхрийн махнаас бусдыг бол квотгүй болгож гаргаж байгаа гэдгийг хэлье. Мөн нэг цохны бодлогоор хөнгөн шуурхаа үйлчлэх ажлыг бол эхлүүлээд байна. За, бүрүүдэрч гүшүүн асуултаа асууя. За, 2016 онд нийтдээ 80 мянган тонн мах экспортлжсэн. Тэр нь ихэнх нь дулааны аргаар боловсруулсан мах. Энийг хөлдөөсөн мах шилжүүлэх юм бол 100 мянган тонн гэсэн. Энэ бол социализмын үед хүсээд хүрээгүй ийм
экспортын хэмжээ байхгүй. 100 мянган тонн экспортлож байгаа малын тоо оны эцсээр 62 сая толгой байсан. Тэгэхэд мах багтаж монголчууд өссөөгүй. Өнөөдөр энэ 7 сарын төл авсны дараахаар бол 91 сая толгой мал хүрсэн. Гэтлийн экспорт нь 10 гаруй мянган тонн. 2021 онд бүр 8000 тонн ч л үтгэж гаргасан байна. Тэгээ малын тоо өсөд өдөг экспортын тоо хэмжээ багасаад. Ийм асуудал болж байгаа. Энэ юунаас болж байгаа вэ гэхээр улаадгүй улаанаас болсон.